Энэ манай ажилч. Ямар хүйтэн юм бэ чиний минь сэтгэл? Зүрх гэж үгүй юу, хүлээх хэрэггүй юу, зүрхээ би чагнаа. Дүү ирсэн. А тэгээд дүү ирсэн. Гадаад ирсэн гэж дүү ирсэн. Тэгэхээр сатан сууж байна. Энэ дүү ашгүй энд ирж надад тантай. Кола уух хамт гарлаа гэж. Сууж байна. Тэр л өгч юм. Сүүлд энэ бодох хэрэг байна уу? Тэ? Бодох хэрэг байна уу? Манай энэ пиалаас гарсан юм. Энэ нэр пиала уух штэ. Кола уугаад зарим идэл нэг хөрхөн явж шүү дээ. Араас 10-аас ажиллая. 10-аас 10 штэ бро. Маргааш. Нэг задлах юм бол юу юм бэ? Нэг задлах ингээд дууч юм газ ирсэн. Тийм тий. Ойлгох гэдэг юм. 12 зогсож даа. Хичээл өмнөөс болж ахлах боловсролтой болж ижил сайхан амьдарч байсан шүү. Амар ажлын хугацаа сайхан болж маш их хэмжиж байна. Дулаахан бусдын харцын дулаахан зүнзээ чиндэн дулаахан бусдын түүнийг хулгаал их түүтэй хөөрхөн хэлээ хазаа миний өөдөөс инээ чиний өгсөн хөөрхөн инээ би тэнгэр саруулаа шиг гинэ. Би түрүүнд итгэл тэр харин өөрөө мэхлэн байж чи түр хүлээ урд дурлал намайг Надаас альж авсан охиноос үлдэн бэжж аав нэг дуу ярилцсан өөртөө заасан одоо тэр хэл чинь түүний дуртай дуу. За Бондоо найзтайгаа ажиллахаар явж байна. Бондоо. Үгүй зүгээр. Юу яа яаж гарч мараад байгаа юм? Гүйсээ. Болоогүй. Тэр автобус болж байна. Манай ажлын байр. Ажлын байр. Энэ танхай юм шиг тий. Танхай юм шиг. Хүн нэг манай кош кош гэж юм байна. Нэг дээр юм одоо таа. Хэцүү юм модон дунд амьдардаг. Улс байна да. Нам бидний амгалан тайван газар. юм. Одоо тарай чи бодлоо. Дөнгөж нэг болж. Арай. Бид нар тийм гэмтэл бараануудаа 100 кроноор нэг торын зардаг юм. Тэгээ сая алалцаж байна доор. Авах гэсэн чинь үнэндээ мэдэх юм алах юм. Юу үнд хэрэгтэй, юу үнд сайн. Тэгээ бас илүү гарчих юм бол хамаагүй их юм авах юм бол бас 100-аас нь илүү гарч өгдөг гинэ. Мөнгө билээ гэжтэй. Тэрхүү баах юм авч байсан. Баахан пиала ярих лээ. Тийм юм авч байсан. Аа гэсэн тэр илүү дээ гэж бодлоо. Үгүй. Энэ мартаа гардаг гэж байна. Энэ одоо өргөчүүд өрөөний нэг муслаан ч гэлээ нэг юм охин илүү хугацаанд очсон чинь чимээ гаргалаа чинь буцаад одоо чирүүл юм орсон орсон. Өөрөх нь гэртээ амьдарсан юм шиг Монгол гарсан. Шүүлээ. Энд очиж чирүүл юм гэж бодсон чинь танаас нь тараачлаа. Чирүүл хийсэн шиг. Энэ автобусны буудал ийм байдаг зөө. Тэгээд дөрвөн минутанд ажилладаг тэгэл бас ярих хийж байгаа л. Суух юм чинь. Тийм л да. Энэ цаана ганцхан хүмүүстэй. Хийж байгаа багтахгүй гэдэг баахан шал хэрэггүй цанц чангаанаас Монголын буудал дээрээс ав шидийн хооронд өмднүүдээ аваад шидсэн юм байна. Би одоо өмс хүмүүс ганцхан хүмүүстэй. Хоёр ганцхан хүмүүстэй тэгэл. Жунда яа нүчиж. Яг нүчиж байх. За, надад нэг юм сумтай юм да. Тэгээ мэдэхгүй ингэж тараагаад байх юм бол цэлаахан заримдаа ч бүр 12-оос нь сунаад 15 6 цаг хүртэл ажилладаг өдөр байж л байдаг. Иш тар гэж байгаа тэр нь бол явж л байсан дээр тэгэл орчуулж жоохон тэгж л байх юм. За гэж гараад ирлээ. За, энэ ч зарим нэг гараад ирсэн. Туршлагатай юм буудлаа. Хүмүүс хүмүүс хүмүүс. Энэ усны тус шиг байна. Энэ өдөр мөчөр халуун гэдэг юм чинь. За ба. Bust down, Thotiana. Bust down, Thotiana. I wanna see you bust down. Pick it up. За, манай болохоор 10 цаг 8 цаг Тэгээд 8 цагаас шахам тас. Яг амар хараад 10 цагийн 8. Кофе ууч. Монголоос авчирсан кофе уусаа. Энэ дуусвал ард талын кофе машинаас л болно доо. Бид 8 хоног гарна. Турсалтай бичлэг хийж байна. Дараа нь турсалтай шүү дээ. Амьдралдаа ингэж тэрээс эхэлж байлаа гэх турсалтай шүү дээ, тийм ээ. Тийм Монгол хүмүүсүүд болохгүй амар. Би шууд яриад чинь намайг юу ярьж байгааг ойлгохгүй. Кофе уучаад орлоо. Одоо 9:25 болж. 10-аас ажилд гэж чинь. Ирсэн болохоор тэгэл. Энэ хантаз ажиллах болохоор юм болохоос биш. Бусд нь бол юу ч юмсан юм ч пэд байхгүй амар. За, тийм юм да надаа. Одоо энийг 3 сар 6 сарын дараа харахад элийн юм харагдах.